Хэлтсийн асуудал бол энэ 7 хоногтөө улсын хэл сэрэгтэй хилмигчдийг цагаатгах, тэдэнд нөхөн олгор голох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хороод их хурлаар хэлцүүлэхээр шийдвэрсэнтэй холбогдуулан энэ хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол агуулга үүнтэй холбоотой хилмигчдийн ар гэр бүлийн хүмүүсийг энэ бүлгийн хуралдаанаар сонсож ярилцлаа. 1937 оны коммунист хилмигдүүлэлт тийм 80 жилийн энэ жил бас давхар тохиож байгаа. Энэтэй холбогдуулан цаазлагдсан улс төрийн хилмиглэгчдийн хүүхэд төрийн бас байгууллагаас арчилсан намд албан ёсны бас загтал ирүүлсэн байна. Энэ загталтай холбоотой мэдээллийг энэ байгуулгын төлөөллийг өнөөдөр сонсон гэж ингэж ойлгож болно. Ер нь бол 1937 оны хилмигдлээс хойш Монгол оронд үүсч буу болсон нөхцөл байдлууд энэ хилмигдлээс үүссэн хохирлыг нөхөн төлөвлөх тухай төрийн гарсан удаа дараагийн шийдвэрүүдийн асуудлаар ардчилсан намын бүлэг өнөөдөр нэлээд нухацтай ярилцаж нэг ойлголцод хүрч байна. Хохирлын хэмжээнээс шалтгаалсан нөхөн олгорыг хэрхэн олгох тухай асуудлууд мөн энэ үр хүүхдүүдийнх нь гаргаж байгаа саналуудыг энэ хуулийн өөрчлөлтөнд хэрхэн тусах вэ зэрэг асуудал бол нэлээд анхаарлыг бол татж байгаа. Хамгийн гол нөхцөл байдал юу гэхээр бид нар энэ хилэмгдүүлэлтийн он жилүүдэд Монгол улс монголчууд ямар хохирол амссан бэ гэдгийг нийгэмд бас зайлшгүй хүргэх шаардлагатай бидний хизээж мартаж болохгүй зүйлүүдийн нэг ээ гэж бид ингэж харж байгаа. 37 оны хилмигдүүлэлтээс хойш хугацааны хүмүүсийн үр хүүхэд тэдгээрийн амьдрал бол маш хүнд хэцүү байсан тухай өнөөдөр яригдж байна. Нийт одоо эсэргүүнийхэн гэж нэрлэгдсэн энэ хүмүүс энэ гэр бүлийн 87% нь ядуу амьдарч ирсэн тухай яригдж байна. Мөн түүнчлэн энэ хилмигдүүлэлтийн үеэр Монгол орны нийт насан турш иргэдийн 20% нь хэл сэрэгт хилмигдэж 15% нь буудан авах ялаар цааслуулж байсан тухай яригдж байна. Энэ бол дэлхийн ямар ч улс оронд байгаагүй ийм том хилмигдүүлэлт алан хяналтын үйл ажиллагаа явсан гэдэг бол шарах бол өнөөдрийг хүртэл сэдрээгүй байгааг бол бид хаана анхаарах ёстой гэж ингэж харж байгаа. Энэтэй холбогдуулаад хилмигчдийн цагаатх комиссос Санж Матов улсын их хурлын дэд даргын хувьд энэ хуулийг санаачлан улсын их хурлд оруулж байгаа. Энийг гэсэн одоо ардын намын бүлэг бол дэмжих байхаа гэж бид бас найдаж байна. 1998 онд гарсан хуулиар батлагдсан хуулиас хойш энэ хуулийг нэмэлт өөрчлөлт оруулах шинжлэх талаар сүүлийн 3 удаагийн их хурлд дамжсан боловч тодорхой шийдэл бол гараагүй байдаг. Хилмигчдийн гэр бүлийнхэн юу гэж үзэж байна вэ гэхээр 1 сая төгрөг бол хилмигдүүлснээ хүлээн зөвшөөрсөн мөнгө болохоос биш. Энэ бол хохирсон иргэдийн нөхөн олгор биш ээ гэдэг байр суурь бол өнөөдөр илэрхийлж байгааг бид бас анхааралтай заашгүй авах ёстой. Тийм учраас бол энэ асуудлыг бол их хурл бол нэлээд тийм нухацтай заашгүй хэлцэх шаардлагатай гэж бид ингэж харж байгаа. Тэгээ энэ талын мэдээллийг дэлгэрэнгүй мэдээллийг манай Санжонто гишүүн Бацандан гишүүн та бүхэнд одоо хүргэнэ. За хэлс хэрэгт хилмигдэгчдийг цагаатгах тэдэнд нөхөн олгор олгох тухай хууль 98 оны 1-р сард батлагдсан гарсан. За энэ батлагдсанаас хойш бол 22 оноос 90 оны хооронд улс төрийн хэл сэрэгт одоо хилмигдсэн хүмүүсийн тоо бол нийтдээ 36,000 орчим байна гэсэн ийм тооцоолол гардаг. За ингээд 39 оноос хойш одоо хилмигдсэн хүмүүс нийтдээ 31,220 хүн цаазлагдсан байдаг. За эдгээрийн 28,268 нь бол
Улсын комисс байгуулагдсанаас хойш хугацаанд цагаатагдсан байна. За энэ хууль хэрэгжээд үндсэндээ 18 жил болж байна хууль хэрэгжээд. Тэгээд энэ хуулийн хүрээнд бол цагаатагдсан хүмүүст нөхөн олгуур, орон сууц бас холбогдох зардлууд нийтдээ 19 тэрэм 820 сая төгрөгийг гаргаж зарцуулсан. За 18558 хүнд бол олгсон байна гэсэн нэг ийм одоо статистик тоог бас хэвлэлийнхэнд хэлчихье. За эдгээр хилмигдэгсдийн энэ 28 дугаар зүйл 23 дугаар зүйл заасны дагуу амьд сэрүүн байгаа хилмигдэгч нас барсан хилмигдэгчийн эхнэр үеийн нөхөр 153 хүнд бол орон сууц олгсон. За 208 иргэнд орон сууц оролсон мөнгө олгорыг олгосон гэсэн ийм дүн бантайгаар өнөөдрийг хүрсэн байгаа юм. За ингэхдээ нийтээ энэ улс төрийн хэл сэрэмт хилмигдэгчдийг цагаатгах тэдэнд энэ нөхөн олгуур олох тухай хууль батлагдсанаас хойш бол нэг сая төгрөг 500 мянган төгрөгийг олгох ийм одоо нөхөн олгуурын зардал гэж гаргаж өгсөн. За энэ нь бол бидний эцэгхээс урааж авсан мөнгө, амнаасаа хохироосон, шорон одоо гэмтэнд байж байгаа нас барсан энэ зүйлтэй ямар нэгэн байдлаар дүүцэх хүшээл гэдэг ийм зүйлийг бас өнөөдөр амьд сүрэн байгаа яг хилмигдэгсдийн үр хөвгдүүд цөөхөн хүн байгаа. Нийтдээ бол нэг 200 гаруй нь бол яг одоо эцэг нь бол одоо цаазлагдсан. За нэг 100 нэгэн гарын одоо хүмүүс бол шоронд хоригдсан. Тэгээд шорон гэмтэн нас барсан ийм хүмүүс нийтдээ 400 гаруй хүн байна. 37 оноос хойш гээд бодохоор бол одоо амьд сүрэн байж байгаа нэг 80-аас 90 настай ийм л хүмүүс. Хилмигдлийнхээ үр арчигаас гадна бол тэр одоо эцэг их нь хилмигдсэн учраас одоо эсэргүүний хүүхдүүдгээ сургууль сорь сураагүй, дээд боловсрол эзэмшээгүй, янз бүрийн ажил төрөлд одоо оролцоггүй байсан юм зүйлүүд байснаас болоод бол бас нийгмийн ямар нэгэн одоо эх орныхоо тэр өгдөг нийгмийн одоо халамж хүртээмж бусад зүйлүүдээс бол хоцрогдож хохирж явсан гэсэн ийм одоо дүгнэлтийг бол бас ажлын хэсгүүдээс бол гаргасан. За энэ асуудал бол яагаад яригдах болов гэхээр уг одоо хууль бол нэг 11 оны 12 дугаар сарын 25 хүртэл бол өргөдлийг хүлээж авах хугацаанд дуусгар болсон байгаа. 11 оны 12 дугаар сарын 25-нд. Тэрнээс хойш өнөөдрийг хүртэл бол одоо 18 он гарах гэж байна гэд бодохоор бол 7 жилийн хугацаанд бол ямар нэгэн өргөдлийг шинээр хүлээж авч чадаагүй. За тэгвэл яг шүүх, прокурор, тагнуулын байгууллага дээр байж байгаа хилмигдлийн одоо энэ нэг архив байгаа судалгаануудаа судлаад ямар нэгэн байдлаар тэр хилмигдсэн хүний үр хөвгт нь эхнэр нөхөр нь өргөдөл өгөхээр бол өргөдөл авах хуулийн хугацаа байхгүй байгаа. Тэгээд энийг сонгох гэж бас оролдлогыг одоо хийсэн байдгийн гэсэн хэдийч төрүүчийн парламентаар бол энэ одоо асуудал хараахан шийдэгдээгүй хугацааг сонгож чадаагүй. За энэтэй холбогдуулаад үндэсний аюулгүйн зөвлөлөөр 14 оны 12 дугаар сарын 25-нд хуралд асуудал оруулсан байдаг. За энд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж гарсан. Энэ зөвлөмж нь бол 6639 дараагийн зөвлөмжн дээр гурван зүйлийг их хурлд үүрэг болгосон, зөвлөмж олгосон байдаг. Нэгдүгээр нь тагнуулын ерөнхий газрын тусгай архив тадгалагдаж байгаа хэрэгүүдийг шалгаад дуусган шаардлагатай хэргийг цагаатгах ажлыг зохион байгуулах гэсэн нэг ийм заалт нэгдүгээр нь. Хоёрдугаарт нь улс төрийн хэлс хэрэгт баримтлагдсан сураггүй алга болсон хэрэг материал нь олдохгүй байгаа хүмүүсийн хэргийг ар гэрээс нэрсэн өргөдөл, хүсэлт, нотлох баримтыг үндэслэн шалгуулж цагаатгах эсхийг эцэслэн шийдвэрлэх гэсэн. Гуравдугаарт нь улс төрийн хэл сэрэгт хилмигдэгчдийг цагаатгах, тэдэнд нөхөн олгуур олгох тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3-т заасан цагаатгах тухай гомдол гарах хугацааг гэдэг нь төрөүний миний хэлдэг 11 оны 10 сарын 25 гэдэг хугацааг тухайн хууль батлагдсанаас хойш 2 жилээр эцсийн удаа сунгах. Энэ хугацаанд хууль тогтоомжийн дагуу одоо улсын комиссийн үйл ажиллагааг дуусгаруулахтай холбоотой арга хэмжээг зохион байгуулах гэсэн ийм одоо зөвлөмж өгсөн. Тэгээ энэ зөвлөмжийг бас хэрэгжүүлэх үүднээсээ бол энэ хууль одоо нэлээд удаж дуншиж бай сая гарсан. Энэ хуулийг цагаатгах ажлыг зохион байгуулж байгаа комиссийн одоо улсын комиссийн дарга гэж явдаг их хурлын дэд даргын хувьд за мөн гишүүний хувьд. За энэ хуулийн дээр бол Нимагийн бол саран гэрэл гишүүн гээд ингээд бид гур бол санаачилж одоо хуулийн өргөн барьсан. За энэ хууль бол 17 оны 1 сарын 1-ээс хойш өргөн баригдсан учраас хууль тогтоомжийн тухай хуулийн дагуу бол бүх яамдуудаас
судалгаад өнгөлтүүдээ авсан, эдийн засгийн тооцоол бүх зүйл үүдэн гарсан, холбогдох одоо байгууллагууд хүмүүсээ сануулгыг авсан ийм хуйлаа. За тэгээд дараагийн зөвлөлөөр ороод энэ одоо эрэг 7 хоногт буюу энэ 7 хоногт одоо хэлэлцэгдэн 2 дахь өдөр маргааш бол төрийн байгуултын банк оргоор орж ийлдэхээр болж байгаа юм аа. За эдийн засгийн хүндрэлтэй байгаа бидний хууль өргөн барихт бол 18 оноос нөхөн олгорыг олгож эхлэхээр тооцсон байсан. Хууль одоо 19 оноос хэрэгжиж эхлэхээр байгаа учраас хууль төсөв батлагдсанаас хойш гарч байгаа учраас бол энэ төсвийн тухай одоо хөрөнгөгийн энэ асуудал нь 19 оноос 20 он 21 онд багтаагаад нөхөн олгорыг олох энэ чиглэлээр хийгдэж таарна гэсэн ийм тооцооллууд гарсан байгаа. За улс төрийн хэл сэрэгт хэлмэг төсдийг цагаатгах ажил 1998 оноос эхэлж 2011 оны 12 сарын 30 хүртэл хүчин төгөлдөр хуулийн хүрээнд хийгдсэн байгаа. Цагаатгалын тухай хууль 11 оны 12 сарын 30-нд хугацаанд дууссан, хүчин төгөлдөр хэрэгжих хугацаанд дууссан учраас цагаатгуулах хүсэлтээ гаргах иргэд бүрэн дүүрэн хамрагдаж чадаагүй. Улс төрийн хэл сэрэгт эцэгхэ алдсан 400 гаруй хүн нөхөн олгороо бас бүрэн авч чадаагүй гэдэг ийм асуудлууд байгаа. Ер нь 10,000 гаруй хүн цагаатгуулах одоо хилмигцэн хүмүүстэй холбоотой ар гэрийнхэн хүмүүс бас өргөдлөө өгөөгүй байгаа. Өөрөөр хэлбэл цагаатгалын асуудал улс төрийн хэл сэрэгт хилмигцэн хүмүүсийг цагаатгах ажил бүрэн дуусаагүй байна гэж үзэж үндэсний аюулгүй байдлын зөвлөөс улсын их хурлд зөвлөмж хүргүүлсэн байгаа. Энэ хуулийн үйлчлэх хугацааг 2-3 жилээр сунгах нь зүйтэй байна. Яг эцэгхээ алдсан, эцэгх нь хилмигцэн, эцэгх нь шоронд хоригдж байсан одоо үлдээд байгаа тэр 400 гаруй үр хүүхдийнх нь асуудал дээр онцгой анхаарал хандуулах шаардлагатай байна гэдэг чиглэлийг үндэсний аюулгүй байдлын зөвлөс өгсөн байгаа. Энэ хүрээнд улсын хурлын дэд дарга Санжимтав дарга цагаатгах асуудлыг хариуцдаг субъектийн хувьд хуулийн төслийг ажлын хэсгийн хамт боловсруулж энэ 7 хоногт улсын хурлаар хэлцүүлэх гэж байна. Арчилсан намын бүлэг энэ хуулийн төслийг дэмжиж байгаа. 20-р зуунд болсон улс төрийн аймшигт аллах, хядлах, хилмигдүүлтийг түүний хор хөнөөл нийгэмд учруулсан өршгийг арчилсан нам маш сайн ойлгодог төдийгүй. Улс төрийн хилмигдүүлтийг дахин давтан гаргуулахгүй төлөө арчилсан нам зогсдөг юм аа. Ийм учраас энэ хуулийн төслийг бид дэмжиж байгаа гэдгээ та бүхэнд хэлье. За сэтгүүлчдээс хэлж байгаа асуудалд олгодлаа асуух зүйл. Хоёр асуулт байна. Яг ямар тусламж дэмжлэг олох юм, мөнгөний хэлбэр юм уу, ямар гэдэгээр нарийвчилж байгаа. Хоёр гэвэл энэ намрын чуулганы хугацаанд энэ улсыг хурал хэр сайн ажиллаа гэдэг дээр бүлэг ямар дүгэлтэх вэ? За эхнийх нь асуултанд би хариулъя. За нэгдүгээр нь та бүхэн ойлгосон хугацаа бол сонгогдно. Тухайлбал энэ хууль батлагдсанаас хойш 2 жилийн хугацаанд өргөдлийг авч дуусгана. Ингээд нөхөн олгор олгох энэ одоо хүмүүсийг цагаатгагдаад тэгээ нөхөн олгороо олгох асуудлыг бол 2 жилийн хугацаанд дахиад өргөжүүлнэ гэсэн үг. Тийм ээ. Тэр чинь яг хэвэл одоо өргөдлөө өгсөн шийдсэнээс гадна өргөдлөө өгсөн өгж эхэлнэ. Тэгээд магадгүй жил 9 сартай байхад өгсөн хүний өргөдлийг бол цагаатгал нь шийдэгдсэн байхад бол нөхөн олгоны асуудал нь дараа нь олгогдохоор энэ 2 жилийн хугацаатай үндсэндээ нэг 4 жилийн хугацаанд одоо хэрэгжихээр энэ хуулийн төсөлд бол заасан. За тооцооллын хувьд бол хилмигдэгсдийн үр хүүхдүүдээс бол одоо хөрөнгө хураалгасан хилмигдсэн энэ одоо хүний яг төрсэн үр хүүхдүүд нь бол цөөхөн одоо хүмүүс байж байгаа. Энэ хууль заасан нэг заалт байж байгаа. Энд өмнө нь орон сууц гэр болон түүний одоо тэнцэх нөхөн олгор аваагүй улс төрийн хилэс хэрэг хилмигдэгч хэрвээ хилмигдэгч нас барсан бол түүний эхнэр буюу нөхөр хилмигдэгчийн амьд байхад нь төрсөн болон үржилж одоо авсан хүүхэд за түүнчлэн хилмигдэгч
чиг нас барснаас хойш 10 сараас илүүгийн хугацааны дотор төрсөн хүүхэд нэмэлт нөхөн олгуурыг нэг удаа олохоор тусгана гэж байгаа юм тийм ээ. Нэг хэвлийдээ аавгаа баримтлахч орнд ороход цаазлуулахад үлдсэн хүүхэд гэсэн ийм одоо нөхцлөөр олгоно гэж байгаа. Тэгэхээр бол ер нь бол одоо тэр үед одоо цаадлагдсан хүний эхнэр энд нөхөр бол одоо ер нь байхгүй дээ. Одоо байгаа нэг энэ одоо даштайгаа энэ төр ирсэн байна та нартай суулцах байх. Нэг 80-аас 90 настай нэг цөөхөн одоо хэдэн хүмүүсийн л одоо асуудлууд ингэж яригдах юм. За бидний тооцоололоор бол одоо манай энэ хилмигдэгсдийн өвөр садууд бол одоо хоёр өрөө байрны тухай асуудал одоо тавигдж яригддаг. Эсвэл одоо 100 саятай тэнцэх хэмжээний нэг удаагийн. За шорон торогдоод нас урдсан одоо ийм улсуудын хувьд бол нэг 50 сая буюу нэг өрөө байрны тухай ийм асуудлууд яригддаг. Эдийн засгийн бас хөндрлүүд байгаа энэ хуулийг төслөө хэлэлцүүлэхэд бол бүх яамдаа санал авсан засгийн газраар орсон эдийн засгийн хөндрлүүд байгаа учраас нэг төр олгоход хүндрэлтэй гэсэн ийм асуудал тавьсан учраас бид нар улсын төсөв жил болгон одоо суулгахаар 18 онд бол төсвийн тодтгол руу нэг хэсэг нь орхоо тэгээд 19 онд 20 онд үргэлжлүүлээд ингэж олгодгийг гэсэн ийм чиглэлтэйгээр хуулийн төсөлд явж байна. Тэгээд хэлэлцүүлгийн шатанд энэ асуудлыг одоо их буулгахгүй байх өсөх асуудал хүндрэлтэй байх. Энэ чиглэлээр одоо их хурлын гишүүд бас ярьж өөрөөд намын бүлгүүдээр дэмжлэгүүдээ аваад байнга оргоор орох юм бол бидний өргөсөн одоо төслийн хэмжээнд бол батлагдах бас бололцоо байх хаа л гэсэн ийм чиглэлтэй байна. За эхэл ерөнхий асуулт руу асуучлаа даа тийм. Намрын чуулга эхлээд ерөөсөн үндсэн уруулан ярьсан шүү дээ бид мэдж байгаа. Нэгдүгээрт шинэ засгийн газрын байгуулах гэж одоо дан давхар дээр ашиг сонирхлын зөрчлийн тухай ярьлаа. Хоёр дахь нь төсвийн тодтгол ярьлаа. Төсвийн тодтгол дээр ажил санаа тодорхой байр суурь илэрхийлсэн. Тэтгэмжээсээ жоохон анаач нэмүү орж байгаа орлого хоримтл руу хийгээч, хүүхдийн мөнгөө бүрэн олгооч гэдэг шаардлага тавьсан. Харамсалтай нь энэ дээр бол хүүхдийн мөнгийг нэг удаа олголт дахиад 18 оны төсөвт 60% руу буцаагаад шидчлээ л дээ. Улс төрчсөн хэлбэр рүү орж байгааг нь шүмжилсэн. Үндэ хэлэхэд төрийн алба хаагчдад халамж хэлбэрээр мөнгө тарааж авсан салингийн 10-15% нэмээч гэж шаардлага тавьсан билэгдээгүй. Дараагийн асуудал төсвийн 2018 оны төсөв хилцтэй. Ингээл энэ намрын чуулган одоо ганцхан сарын хуралдах хугацаа үлдлээ шүү дээ. Үндсэн ажил дуусч байна. Үндэ хэлэхэд Монгол орны нийгэм эдийн засаг, санхүү, зах зээл, бүтээн байгуулалтын талаар энэ хурал дорвитой ямар ч шийдвэр илүүд гаргаж чадаагүй гэдгээ бол хүлэн зөвшөөрөх хэрэгтэй гэж би харж байгаа. Тэгэхээр бидэнд хүлээгдэж байгаа зүйл олон байгаа. Ардчлан нарын бүлэг энийг төрүүчийн 7 хоногийн хуралдаанаар хэлсэн. Ер нь цаашлаа энэ гол гол бодлогын шинжтэй асуудлуудаа хизээ ярих юм бэ гэдэг дээр их хурал дээр бол бид зайлшгүй шахалт үзүүлэхгүй болохгүй байна гэдэг шийдэл төрсэн байгаа. Энэтэй холбоотой том бүтээн байгуулалттай холбоотой асуудлууд, банк санхүүгийн тухай, мөнгөний бодлогын тухай асуудлууд Эхмэчлэнгийн энэ асуудлуудаа нэг яралтай оруулж ирж хэлцэх хэвээр. А бид нар ардчлан бүлгийн хувьд бол он гарангууд шууд хилцүүлэхэн хэм маягийг өөрчлөе гэж байгаа. Энэ дээр шууд эдийн засаг мөнгө санхүүгийн бодлоготой холбоотой асуудлуудыг барьж авч хилцүүлэх хэдэг хэлбэр рүү орно. Нэгдүгээрт, хоёрдугаарт Монгол орны үнэхээр санхүү мөнгөний бодлого, валютын бодлогыг өөдөн татахгүй муужруулаад байгаа энэ салбаруудын энэ аж ахуй нэгжүүдийн энэ асуудлыг бид нэргэж зээл үр татварын холбоотой асуудлаар нь эргэж нэг ярилцаж ардчлалын бүлэг дээр өргөн хилцлэг зохион байгуулах хэрэгтэй. Нийгэмд маш их буруу ойлголтууд их явж байгаа учраас бид ер нь цаашдаа Монголын эдийн засаг санхүү яаж явах юм, валютын хоримтл яаж буу болох юм, экспорт импортын зохицуулалт ямар байх хэрэгтэй гэдэг сэдвэр бид нар өргөн хилцүүлэг зохион байгуулах цааш явахгүй бол Монгол зөвхөн төсвийн бодлогоор амжирахгүй гэдэгтэй бол бүгдээрээ санал нэгтгэх зүр аргагүй байдал төрнө гэж би ингэ ойлгож байна. За их баярлалаа. Энэ нэг асуулт байна. Эрдэнэ гишүүний өргөн мэдүүлсэн банкны зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох тухай хуулийн төсөл дээр бүлэг ямар байр суурьтай байна вэ? Тэгээ юу өргөн баригдааг байгаах хилцүүлэг зохион байгуулъя гэж Эрдэнэ гишүүн дуурсан. А одоо бол хилцүүлэг зохион байгуулж байгаа явцад Эрдэнэ гишүүний өргөн барьсан хуулийг банк санхүүгийн өнөөдөр хуулиуд яригдж байгаа шүү дээ. Хөрөнгө оруулалтын банкны тухай хууль яригдж байна. Банкны тухай хууль яригдж байна. Монгол банкны тухай хууль яригдж байна. Энд сая их хурлын даргын захирамжаар нэгдсэн ийм ажлын хэсэг байгуулсан байгаа. А энэ хүрээндээ бид нар хамтгаад үзэхэд эрэгд байна уу, тийм ээ, сөрөг нөлөөлөл байна уу, зарчим процедур нийлж чинь нийцгүй байна уу гэдэг мэдээж их хурл харах байх та. А тэгтээ ардчлалын бүлэг нэг л ийм юм дээр анхаарч байгаа. Ер нь бол хүүгийн дарамтаас болж эдийн засаг учирж байгаа хохирол юу вэ гэдэг бид зайлшгүй хэрэгж нэг судалж харах хэвээр.
Тэгтээ аль хүн үү? Тийм ээ? Зээлийн хүү юу? Нэгсвэл хадгаламжийн хүү юу? Нэгсвэл Монгол банкны бодлогын хүү юу? Гэдэг энэ зарчмын юмудаа бид нар маш сайн улс уурдаа харж шийдлийг эцсийн шийдлээ гаргах ёстой гэж ингэж харж байгаа. А ерөнхийд нь бол бид нар бол хүүлэлтийн эсрэг асуудал дээр бол байр суурь нэг байгаа. Тэгэхдээ хүүлэлт юунаас шалтгаалж байна гэдэг учрыг юу бол бид яг санхүү механизмаар нь санхүү механизм зөв олж тогтоохгүй бол дэндүү хөнгөн хийсвэр хандж болохгүй гэсэн байр суурьтай. За баярлалаа. Хоёр асуулт байна. Энэ сонгол хуулийг өөрчлөгч байгаа юм байна. Та бүхэн бас наа олонх багт 15 онд нэг хуулиар 3 сонгуулаа зохицуулсан шүү дээ. Одоо энийг тус тустай явуулъя гэж ажлын хэсэг байгуулж байгаа юм. Хоёрдугаарт нөгөө Батсандын гишүүний нийтийн сонсгол болсон байна. За нийтийн сонслоор Батсандын гишүүн ярилцчихъя. Юу яа, сонгуулийн хуулийн асуудлаар бол улсын хурал дээр сонгуулийн хуулиар ажлын хэсэг байгуулъя, намын хуулиар ажлын хэсэг байгуулъя гэдэг зарчмын санал гарсан. Ардчлалын бүлэг бол зарчмын хувьд бол ажлын хэсэг байгуулаад энэ хуулиудаар хилцгэс өмнө шүү дээ, өргөн барьхаас өмнө. Ажлын хэсгийн хэмжээнд ажиллая гэдгийг бол зөвшөөрч байгаа. Ажлын хэсгийн хэмжээнд ажиллах хэрэгтэй. Гагцху өргөн барих нөхцөл дээр ямар хууль байхаа гэдэг нь бол онцгой анхаарал татан тэр үедээ бол бид нэрэлсэн гэж ингэ ойлгож байна. За нийтийн сонсгол зохион байгуулах, судлах, үүргүүхэн ажлын хэсэг аюулгүй байдлын байнгын орон дор байгуулагдсан. Ажлын хэсэг хуралдаад нийтийн сонсголыг зохион байгуулах наривчлсан журам нь батлагдаагүй байгаа учраас энэ асуудлыг өргөдлийн байнгын хороон дээр нээлттэй хэлцүүлэх хэлбрээр сонсох зүйтэй байна гэж үзээд бүх өргөдлүүдийг өргөдлийн байнгын хороо руу шилжүүлсэн байгаа. Оюун чимэг дарга өргөдлийн байнгын хороо энэ асуудлаар нээлттэй сонсгол хийх уу гэж нээлттэй хэлцүүлэх хийх уу гэж бид итгэж найдаж бас хүлээж байгаа.